За юу цаана тэгээд энэ удаагийн бичлэгээр би хамгийн дээд түвшний Шинкомынхоо 7 дугаар партиг оруулах гэж. Тэгээ олон нүршээд явах шууд бичлэгэндээ орцгоё. Өмнөх бичлэгэн дээр 4-р давхрын босс ирээд устдаг. Тэрнээс ширцгай. Жинхёг өндөр барилгын өрөө дээр зогсож байгаад 3-р давхраас авсан нар хэртэлтийн чулууга хэрэглэн нарыг хааж харанхуйг дуудана. Гэхдээ чадварын тайлбар нь гэрлийн чадварын нөлөөг 50%-аар бууруулж харанхуйн чадварын нөлөөг 100%-аар ихсгэн гинэ. Тэгэхээр яагаад ингэсэн юм болоо? Уул нь бол манай ариун чадвар хэрэгэлдэг. Терезагийн хүчин 50%-аар буураад дайсны талын хүч 100%-аар нэмэгдэнэ гэсэн үг. Харин ингэсний дараа босс Жинхёгийг анзаараад манай хүний бааз цэнгэлт хүрээлэн рүү дайрна гэдгээ зарлана. Манай хүн бусад дээр ирээд төлөвлөгөө байгаагаа хэлээд энэ төлөвлөгөөнд хамгийн гол үүргийг Юсон гүйцэтгэн гинэ. Үзэгдэл солигдсон босс гадаа нэрээд цэнгэлт хүрээлэн рүү дайран орж ирэхэд Юсон янжмаа Тереза бүгдээрээ мөсөн дотор байдаг. Харин дээрээс нэг чулуу орж ирэн босс түүнийг нь авна. Харин үзэгдэл солигдоод босс дайрахын өмнөх үедэр нь нөгөө төлөвлөгөөнийхэн талаар гарах баа тэгээд нөгөө Юсоны гол үүрэг гүйцэтгэн гээд байсан нь Юсоноос 100,000 алтан зоосыг дээрэмдчихдэг юм байна лээ. За нөгөө боссын аваадсан чулуунд гэрэлтэн дэлбрээл тэр жигтэн хөлдөөнө. Гэхдээ энэ босс ерөөсөө нөлөөлөхгүй ба шууд л хаглаад мөсөн дотор байсан хэд дээр очиод миний гэрээс зайлцгаа гэж байхдаа хааны элдний алхмыг төвчүүлээд явж би Жинхёгийг анзаарна. Явж байгаа зүгийг нь хараад өөрийнх нь бааз руу явж байгааг мэднэ. 4-р давхрын гол зорилго бол баазаа хамгаалах. Энэ нь ганц тоглогч нартаж бус мангасуудад хүртэл хамааралтай. Хатаа одоохондоо цэнгэлт хүрээлэн дээр байгаа. Болохоор бааз нээлттэй байгаа гэсэн үг. Хатаа идэ анзаарсан ч оройтсон. Жинхёг бааз руу норж ирээл байсан бүх зомбинуудын дундуур нь синк гэж гараал зүсээл. Хуган дээр нь эртэл хажуудлаас нэг завчилд орж ирнэ. Жинхёгч бултаал. Нөгөө дайрсан нь болохоор хатны тугийг хамгаалагч мал ядлагч байдаг. Өнөөхөн чайчаараа хайжлах гэжсэн Жинхёг сэлмээ үлдэн өсрөн. Хэрвээ энэ нь зүгээр нэг л элд байсан бол уурах байсан. Жинхёг галын үндсээ төвчүүлээд шатаан. Гэхдээ өнөөхөн итгэмээргүй хурдаар эдгэрж байхад Жинхёг асар олон завчаад өнөөхөн эдгэрж байхад Жинхёг ард нь гараад сэлмээ зоогоод мандаалгаа төвчүүлэн ялдаг. Тэрнээс өс цүнсний хайж гэдэг зэвсэг нь унаал. Тугийг нь ч яг булаах гэж байсан. Нөгөө Жинхёг хуурамч биеийг нь 1-р давхарт ялдаг. 42 дугаар давхрын цамхагийн бурхан Анубис Жинхёг руу уурлаад Жинхёг тэгвэл энийг шууд сууллаа шүү гэсэн Анубис гөлөг болол тал засаад энэ тулааныг зүү зөкстөө дуусгая гэж гуй. Жинхёг яагаад бид их ёстой юм гэсэн Анубис санал тавиад Жинхёг ямар өглөгч юм бэ гэд үзэгдэл солигдно. Гэхдээ тэр юу санал болгосныг нь харуулдаг шүү. За тэгээд би хүртэл мэдээгүй. За би хүртэл мэдээгүй ч би яг манга уншсан тий. Үзэгдэл солигдсон босс нь ниссэн орж ирнэ. Жинхёг нөгөө хайчийг нь авчихсан хүлээж байдаг. Босс ч дайраад гинэд Жинхёгийн ард гарч ирээд Жинхёгийг зохино. Гэхдээ тэр хаасан байдаг. Босс нь үргэлжлүүлээд үсээрээ дайралт хийхэд Жинхёг бултцаар байгаад мөсөөрөө хөдөлгөөнийг нь хориод дайрсан боловч нэгч сэвч үлдээж чаддаггүй. Хатанч дахин дайрсан Жинхёг мөсөөрөө нүдийг нь таглаж байгаад дахин л дайрахад ямар ч нэмэр байдгүй ба босс ахин дайрахад Жинхёг хамгаалаад дээш нисэн. Агаар дээр манаран байх үед босс дайран яг аллаадаа гээд Анубис тавлан инэ. Үзэгдэл солигдоод тэр үед Анубис юу санал болгосон талаар гарна. Тэр цөөвөр чонын шүдийг санал болгосон байна. Энэ бол хурдыг 10%, довтлохоо 30%-аар нэгсгдэг хэрэгсэл. Гэсэн ч Жинхёг саналыг нь хүлээн зөвшөөрлөгүй. Баг зэрэг хангалтгүй байна. Мөн миний саналыг зөвшөөрвөл тололтъя гэн. Жинхёг хүсэхдээ бие зэрэглэлийн цагаан мөчр хүснэ. Цагаан мөчр бол ихэвчлэн эмчилгээний зориулалтаар ашиглагддаг хэрэгсэл. Үнэн дээр бол их түгээмэл. 10 болон түүнээс дээж давхраас амархан олох боломжтой. Анубис саналыг нь зөвшөөрсөн байдаг. Одоо цаг үед ирэхэд Жинхёг нөгөө цөөвөр чонын шүд цагаан мөчр хоёроо гаргаж ирнэ. Анубис чараад гайхаал. Гэхдээ энэ гаргаж байгаа реакц нь яас хөөрх юм бэ те? Жинхёг цагаан мөчр цөөвөр чонын шүд өс цүнсний хайж гурвыг нэгтгэн амь даслагч чадвар гэх хэмжээл чивэ гэдэг зэрэглэлийн зэвсэг гаргаад ирнэ.
Энэ нь бурхны гарцаагүй шүүлт хийх чадварыг агуулсан гигээ орлуулга. Хөнөөх боломжгүй зүйлийг хөнөөн, хэрчих боломжгүй зүйлийг хэрчиж чадна. Баараг л хүрсэн болгоноо аль чаднаа л гэсэн үг. Тийм учраас хэмжээлшгүй гэж байх нь аргагүй шүү дээ. Бүр систем нь гарч ирээд 4-р давхар дээр байх эсгүй гигээ орлуулга гарч ирлээ. Тийм улмаас систем хөндлөнгөөс оролцож байна. Зөвхөн зэвсгийг нэг л удаа ашиглаж болно гэдэг. Жинхёг ганц хэрэглээ байхад хангалттай гэсээр нэг л завчин боссыг дуусгана. Гатаа өгөхийн хам нь багийнхаа явдлыг бодсоор амар тавин нойрсдог. Жинхёгч тэр мөхөө нохоо өнгөлөг нуугт хасуур юу ч хийж чадаагүй. Харин чи хамаагүй илүү байлаа гэж хэлнэ. Гэхдээ манай мөхөн царайлаг залуу юу гэдэг юм бэ те? Манай мөхөн чи царайтай бол царайтай, яриатай бол яриатай, нуруутай бол нуруутай. Die нуруулаг яриалаг царайлаг залуу байсан шүү дээ болвол. Удалгүй систем та баазаа хамгаалж 4-р давхрыг амжилттай давлаа гэхдөө тэнгэр татна. Харин Жинхёгийн багийнханд тулс бүр 5 ширхэг нууцлаг харьцаг өгнөө. Дараа нь тэд бөөндөө 4-р давхрыг ялсан баяраа тэмдэглэе. Жинхёгч хаднаас орж ирэн Янжма Тэми хоёр хүлээж байдаг. Жинхёг бас Алисыг дагуулж хурж ирсэн. Байх ба Тереза бас сарах ирээгүй. Мөн ирэхгүй гэж бодож байсан хүн 9 хүртэл ирсэн байна. Мөн сугны өснүүд нь хурж ирнэ. Жинхёг уугаал Алис дахианы мах амсаж үзээд маш амттай байгааг нь гайхна. Жинхёг нэг ширхэг авах гэсэн биш. Харамлаад өглөө. Удалгүй Терезаж орж ирээд тэд цагийг хамтдаа хөнгөлөлтөд өнгөрүүлсэн юм. Жинхёг 4-р давхраас авсан хэрэгслүүдэд ашиглаад өндөр зэргийн чадварыг сайжруулах хуулиасаа мөсөн баримл дээр ашиглаад мөсөн баримлаа сайжруулна. Мөн нөгөө А зэргийн нууцлаг харьцгаа гаргаж ирнэ. Энэ бол рулетэргүүлж санамсаргүй байдлаар А зэргийн зүйл сождог хэрэгсэл. Хэрвээ эргүүлэхээ зогсоохгүй удах юм бол хэрэглэгчийн айцыг нэмэгдүүлэхийн тулд ноцтой аюул ирж байна гэмээр тоолж стресс төрүүлэн дуу гаргана. Ихэнх хүмүүс сандраа дардаг. Гэхдээ чи юу ч хэлгүй рулетийг эргүүлсээр байх юм бол 37 дугаар оролдлого дээр рулетийн хурд 90% буурна. Тэгээд энэ аргаа 9 зааж өгөөд л хүссэн шагналаа авахт нь тусланаа. Гэхдээ энэ аргаар авсан шагнал 7 хоногийн дараа устна. Жинхёг энэ аргаараа А зэрэглэлийн 3 өнгөтэй им аавна. Жинхёг 5-р давхрыг давах гол хэрэгсэл агуу шидийн номын сан руу орох тасалбарыг ашиглана. Тэр нэг нь номын сан руу ороод хэсэг явсны эцэст номын цангийн менежер Рик Хенеситэй уулзна. Тэр бол сорилтын цамхагийн агуу шидийн номын санг хариуцдаг. Цамхагийн дунд зэргийн төвшний удирдагч буюу том гар байгаа. Хенесич энд иймэрт хүн ирэх юм гэж сансангүй. Гэхдээ орж ирсэн ч намайг олж ирсэн чи их сонирхолтой байна хэмээн хэлээд. Чи хүснээрээ ном сонирхож болноо. Гэхдээ чиний төвшөнд уншиж чадах ном байхгүй. Чи ядаж руна хэлний их сүр мэдлэгтэй байх хэрэгтэй гэж хэлсэн Манингай аль хэдийнэ уншаад сууж байдаг. Хенеси Жинхёгт чи ингийн нэг тоглогч биш гэдгийг чинь харж байна. Онцгой гих ойлголтоос ч давж байна гэсэн Жинхёг Анубис шүүлтгийг төвчүүлээд үнэн дээр миний ард Египтийн бурхан байгаа гэж хэлнэ. Үүнийг нь чараад Хенеси Анубис бурханы энерги мөн байна. Ийм хүндтэй зочинтой зохих гэсээр харьцах ёстой гэж бодон хүндлэл үзүүлээд хэмээ цариулахын тулд энэ номнуудаас нэгийг бэлэг болгож өгье хэмээн хэлнэ. Жинхёгч нэг ном аваад Хенесиж үүдэн дээр гаргаж өгөхдөө одооноос өөрийг чинь би хараанд авлаа гэж байна. Тэгэхээр аль хэдийнэ цамхагийн удирдагчийн хараанд орсон гэсэн үг. Харин 5-р давхар нэгдсэний дараа нэг тоглогч ярилцлага өгч байх ба тэнд яг л ус зэрэг шишиг байсан. Харин тэр газар цусаар цангасан хүнээр өргөл барих гэсэн мухар сүнсгтнүүд байсан. Гинэ сурвалжлагч нь чи яагаад тулдаагүй юм бэ гэхэд тэнд чадвар ашиглаж болдоггүй. Тийм болохоор буцах чулууг хямдруулж байна гэд юмаа сурталчлаад эхэлнэ. Харин үед нь Тереза Жинхёгоос намайг 5-р давхар руу явуулаач. 5-р давхрыг ганцаараа сорих гэж байгааг чи мэдэж байгаа болохоор явуулж чадахгүй. Тэгэхэд татгалзнаа. Тэгсэн Тереза гарнаас нь барьж аваад тэгвэл өөрийгөө хүчлэхгүй гэж хамтлаач гин. Жинхёг явж байхад Мөримтэй дайсагнадаг Калатын хаан тулсаас бэлэг ирнэ. Мөрим чадвартай тоглогч нартай холбогдож эхэлсэн тул Калатын хаан тулсаас холбогдож эхэлсэн. Тийм учраас Мөримтэй дайсагнасан Жинхёгт бэлэг өгж байгаа юм байна л. Өгсөн бэлэг нь сул үнэр гих хэрэглэгчийнхаа үнэр амьсгал бүр оршихууг нь хүртэл 3 секунд арилгадаг чадвар өгнө. Гэхдээ 3 хэрэглэсний дараа 24 цаг хүртэл хүлээх шаардлагатай. Жинхёг 5-р давхарт орж ирэх үед бүх чадварыг нь хориглоно.
Харин Жинхёгийн номын сангаас авсан Мадрияны эртний шид номыг эзэмшдгээс болоод нэг чадвараа хоригоос цуцалж ашиглаж чадна гинэ. Жинхёг ховдоглын мэлмийг ашиглаж чадхаар болгоно. Гэтэл гинэт Жинхёгийн гаранд тойрог гарч ирэн мөшгөх хуйлаас идэвхчээд Тереза гараад ирнэ. Тэр дээр гараас нь барьж байхдаа мөшгөх хуйлаасыг тавьсан байдаг. Тереза нэг чидэ асаах гэж байсан Жинхёг болиулна. Учир нь хэсэг бүлэг хүмүүс гэрэл асааснаас болоод сүсэгтнүүд тэр өдөө хүмүүсийн араас нь хөөн. Тереза тэднийг аврыг гэхэд аюултай гэд байхад Тереза өнөөх уцаах чулуунаас авсан байдаг. Тэгэд энүүгээрээ зүхтийн идрэг гэхэд Жинхёг бол хараад барах гэж явчихна. Учир нь 5 дугаар давхар чадвар ашиглаж болтгүйгээс болоод тэд лөөвөрцөн байдаг. Гинтэл нэг сүсгтэн олсоор боомлох гэж байсан Тереза газар аваас савна. Гэтэл тэднийг аль хэдийн бүсэлчихсэн байх ба Жинхёг ганц авчирсан балаараа хүзүүнд нь зоогоод алж эхэлнэ. Гинтэл нэг аврах том биетэй нөхөр хурж ирээд тэр хоёр зүгтэж эхэлнэ. Харин босс нөрөөндөө манай бурхан илүү их өргөл хүсэж байна. Эцэст нь агуу нэгэн бууж ирэх амлсан мөч ирж байна гээл. Тэр нь дараа нь камераараа Жинхёгийг хараад хажууд нь байсан Чогинуудын босс Ланселот тэр бидний төлөвлөгөөнд цаад болох нэгэн химээ хэлээд тэд өрх тавьж байгаад нуугдаж чадна. Жинхёг Терезад би тэр том нөхрийн анхаарлыг татъя. Тэр оронд чи хүмүүсийг нүүлгэн шилжүүл гэж хэлээд анхаарлыг нь сатааруулад аваад явна. Тереза ч юм ухаж байгаад гольфийн цохиур олж авнаа. Энэ хооронд Жинхёг нөгөө номын ачаар ашиглаж чадхаар болсон ховдоглын мэлмийг ашигладал 5 дугаар давхрын дүрмийг зөрчлөө. Ялцарч буй зүрх таныг сонирхож байна. Таныг түүний илд болохыг санал болголоо. Хэрвээ нөхцөлийг нь хүлээж авах юм бол гарахгүй ном айлдагч болно гэж хэлж байна. Ялцарч буй зүрх тэр бол цамхагт байгаа хамгийн хүчрхэг хүмүүсийн нэг. Цамхагийн дээд давхарт оршин суудаг. Түүнийг хүмүүс Чөтгөрийн хаан гэж дууддаг. Тийм ээ. Чөтгөрийн хаан Жинхёг санал тавьж байна. Энэ давхар бол Чөтгөрийн хааны хүчийг зээлж чадвар хориглосон газар. Харин газарт дүрмийг нь зөрчих юм бол анхаарлыг нь татна. Ханахгүй ном айлдагч болвол ер бусын чадвар өгнө. Гэхдээ насаараа Чөтгөрийн хааны хүү болон амьдр. Гэхдээ л манай залуу яаж бар нохооны барлаг болох вүлээ? Гинэ. Ингээд өөрийгөө бар Чөтгөрийн хааны нохоо гэж хэлж байгаа. Үнэхээр л биед нь байж чадхааргүй их эготой юм аа. Тэгээд татгалсан Чөтгөрийн хаан хилэгнээд Чөтгөрийн хааны саналаас татгалцсан болохоор хараалыг нь хүртээд гинтл зүрх нь асар ихээр өвдөд та бүх Чөтгөрийн бай болох болноо. Энэ нь Жинхёгийг хүртэл үргэлжлэнэ гэсээрч манай хүн цусаар ханиалгаад байж байх үед сүсэгтнүүд дайрна. Харин үед ч хулгайлагдсан хүмүүсийг аврах гээд Тереза өсрөө орж ирээд нэгийг цохиж унгаагаад үргэлжлүүлэн тулалдаж итгэл найдвараа алдсан хүмүүст урам зориг хайрлана. Харин үед Жинхёг ухаан алдчихсан баригдчихсан явж байна. Манай хүн шоронгийн нэгөрөөнд орчихсан байхад давхрын босс мөн Чогинуудын босс хоёр ирнэ. Чогинуудын босс ч нэг иймэрхүү царайтайгаар байдаг байх нэ. Жинхёг мэлмигээрээ үзүүлэлтийг нь харах гэсэн энэ нөхөр өндөр түвшний ухамсарын хаалт хэрэглэж байгаа болохоор гарч болдоггүй. Тэгээд Жинхёг нөгөө авсан юмнуудынхаа цагаан эмийг нь ашиглаад 10 минутын турш үзүүлэлтээ 2 нугална. Үзүүлэлтээ 2 нугалсны ачаар түүний үзүүлэлтийг харахад ангин дугуй ширээний баатар гэдгийг нь хараад Чогинуудын босс гэдгийг нь мэдж авна. Тэрээр ухамсарын хаалтыг нь авахар хуулбарлах гэсэн өөрийнх нь нэрийг хэлвэл гэж байна. Тэгэд өөрийнх нь нэрийг хэлүүлтлээ Илир гэсэн байдаг. Жинхёг сонин үйлдэл гарган галзуу хүн шиг ажиллана. Чогич хэдий эмэлж байгаад үл мэдхийн талаар мэдэх бүхнээ хэлвэл энд үлхүүрийг өгье хэмээн. Тэгсэн Жинхёг үл мэдхийн жинхэнэ нэрийг мэдмээр байна уу? Тэгвэл өөрийнхөө жинхэнэ нэрийг хэлвэл хэлье гэн. Чогич намайг Хосенвельд гэдэг гээл хэлэхэд нөхцөл нь биелээд ухамсарын хаалтыг хуулбарлана. Энэ нь ухааныг хүчрхэгжүүлдэг чадвар. Үзүүлэлтийн цонхыг нь угаас гадна янз бүрийн сэтгэхүйн дайралтаас хамгаална. Хосенвельд одоо чиний ээлжгээд Жинхёг нэрийг нь хэлнэ. Гэхдээ юу гэж өөрийгөө гээд хэлэх үү? Тэгээд тэр нэг хэлсэн зүйл нь ингээд үлүүртээд ингээд бүрсэлэгчдэг байхгүй.
Тэгээд би хүртэл мэдээгүй, та нар хүртэл мэдээгүй, яг би уншнараа мэдчихлээ гал та. Тэгтээ хэлэхгүй л дээ. Хоосон үелд ч явахдаа өнөөх түлхүүрээ шидээд явна. Тэр өрөөнд нь цуг байсан хүмүүс ч түлхүүрийг нь аваад гарах гэсэн түлхүүр хийх газар байдаг юм аа. Харин нөгөө талд ч Тереза шөөгийн нүдэд баригдсан байна. Баригдсан хүмүүсийн нэгэн хүүхдийг зодож эхэлнэ. Терезач болиулахад тэр нөхөр наад охин ч цамхагийн оршин суугч гээд босдно. Та нар байгаагүй бол цамхаг хизээж гарч ирэхгүй. Тиймээс энэ бүхэн чиний буруу хэмээн буруутгана. Тэгээд л дайрах гэжсэн Тереза зогсоох нь мэдээж. Терезач тэр охинтой танилцаад хүүхийг нь сонсно. Тэр охины тосгонд нэгэн өдөр сүсгтнүүд ирээд нэг хүн золиос болгож өгвөл бүгдийг нь аварна хэмээн хэлсэн байдаг. Харин тосгоных нь эцэг ихгүй өнчөөрөөсөн энэ охиныг золиосонд явуулсан. Сүсгтнүүд нэг хүнээ сонгоод төрүүлээд өргөлд явуулаа. Хинч сонгогдохгүй бол бүгд хамтдаа өргөлд явна гинэ. Бусад хүмүүс ч тэр охинг төрүүлж явуулъя. Угаасаа хүн биш вэстэй гэхэд Ман Тереза хамгаалах нь мэдээж зүйл. Харин нөгөө тал Жинхёг сайн дураараа би явъё гэж сууж ийн. Жинхёг явж байхдаа амнаасаа өнөөх юмнуудынхаа нэгийг муу усны хоолоогоор явуулнаа. Цааш явж байхдаа бодож байсны дагуу нуугд зээрэл гарч ирнэ. Энэ нь болохоор сүсгтнүүдийг алхуулаханд дасан зохицох үзүүлэлт нь 0.1-ээр нэмэгдэнэ. Харин дараа нь Жинхёг өргөлийн өрөөнд орж ирэх үед тэд нар Терезаг дүүжилчихсэн байна. Жинхёг үнийг хараад өнөөх номын сангаас авсан номоороо 5 дугаар давхрын хоригоос 10 минут сулраад би уул нүунийг босс эсрэг ашиглах гэж байсан юм. Хараал идэх гээд нөгөөх урсгасан юмээ суллаад алын үндсээр хэл. Мөн тэр Терезагийн гинжиг тасалж грамматик барьж аваад үзүүлэлт ихсэн үү байна уу хамгаалах. Би та нарыг бүгдийг ч арчна гэд маш ихэд хэлгэнэн. Бас нэг харамаа ашиглаад хараа алт гих утаа энүүгээр нэл тараагаад элтний булчаад өгчүүл. Сүсгтнүүд эзэнтэй биднийг авраач гэж залбираа сууж байхад нэгэн энерги ирж байгааг хараад Жүтгэрийн хааны энерги байна. Тэр бидний залбиралд хариу өгөн аврахаар ирлээ гэж байхад хэд аль хэдийнэ өгсөн юм. Тэр галзуурчихсан юм шиг бүгдийг нээлж дараалтан алж ирсэн. Харин Терезад юу тохиолдсон руу орцгоо. Тэр өрөөнд дотор нөгөө охиныг хамгаалж байгаад өөрийгөө сонгохоор болсон байдаг. Харин Терезаас ирэхэд Жинхёг аль хэдийнэ бүгдийг нь устгахсан байдаг. Үргэлж 50 байдаг Жинхёгийн ингэж их уурлаж байгаа нь анх удаагийнх. Тэгэхээр аль хэдийнэ Тереза түүний хувьд чухал нэгэн болсон гэсэн үг юм. Жинхёг үлдсэн чадвараа ашиглаж болох хугацаанд боссыг гэлс ялчий гэж бодож байсан. Тереза надад очих ёстой газар байна. Гисээр нөгөө охин дээр ирэх ба нөгөө охиныг тэрж аваад Жинхёгийн чадвараа ашиглаж болох хугацаа 2 минут 30 секунд үлдчихсэн. Байх үед Жинхёг дотроо л миний нандаа 10 минутыг ийм зүйлд ашиглуулсанд итгэж чадахгүй нэ гэж бодно доо. Харин би байсан бол амар ууралж байгаа за. Жинхёг түүнийг цамхагийн оршин суугч гэдгийг сонссноо хорон санаад инээ дээр инээгээд чи яагаад сүсгтэн болоогүй юм бэ? Энтхийн оршин суугч нар бүгд бурхандаа их үнэн ч үдэ гэсэн. Бурхан гэдэг зүйл байгаа гэдэгт итгэхийг хүсээгүй юм аа. Манай тосхоныхон хүртэл намайг өргөлд явуулсан. Үнэхээр л бурхан гэж байдаг бол тэд нарын цөхрлөөр дүүрсэн тамыг бүтээсэн. Хэрвээ энэ бурханы төлөвлөгөө юм бол тэр лав адгийн амьтан байдаг бах. Жинхёг би чамтай төстэй. Би төрсөн даруйдаа хасрамжийн газар хаягдаж ганцаараа өсөж торинсон. Эцэг ихгүй өснө гэдэг хэцүү. Гэхдээ амьдарсаар байх хэрэгтэй. Үзий ядаж цөхрлөөгээд юу ч өөрчлөгдөхгүй. Чиний төлөө бүлгмийн толгойлогчийг устгая. Тиймээс энэ дэлхийд тэр муугийн хориггүй амьдрах гээд үз. Гэд Жинхёг дуулууртай байдлын тамгаа өгчүүлээд харин оронд нь миний хамтрагч бол заа юу гэсээр дуудлагууртай байдлын тамгаа тэр охин дээр ашиглана. Гэхдээ өмнөх хэд дээр нь гарынхаа мөр гартал нь нүрийг нь түлээл байсан байж энэ дээр болохоор цээжин дээр нь зүгээр л хуруугаар хурчлаа шүү дээ. Ямар гэж ялгуурлалт вэ? Манай хүн рейд систем байх та. Тэгсэн харснаа Тереза ийм игдүүтэй өхөөрдөм царай гаргаснаа. Надаа ямар ч юм зүйл хийж өгөөгүй шүү дээ. Гисээр үлднэ. Давхрын босс бол бусад зүсгтнүүдээс дэсондо. Өнөөх том нөхөртөө ижил хэмжээний хүчтэй. Гэхдээ гартан тулаа хэрвээ хийвэл Жинхёг яалж чадах л байх.
Гэхдээ тэрний ашигладаг шашны орлуулга хамгийн аюултай. Бузар идэгч бомб. Энэ бол сонгосон байгаа баталгаатай. Бүр 100% алдаг шившлэг. Шившлэг шингээсэн шашны орлуулга. Нэг ашигласны дараа дахин ашиглах үед нэлээд удна гэд хөлөвлөгөө өдрөө ярина. Босс өрөөний хаалганы өмнө ирээд хаалгыг нь онгойлгоно. Гэхдээ хоосон хөлд үнэхээр гэрхаа байх ба аль түрүү яваад өгсөн байдаг. Жинхёг бол энд хамтд нь хоёулангийн зүйл дуусахаар бодож байсан. Босс цамцаа тайлч хидээд Жинхёг Тереза хоёр дайрна. Жинхёг дээрээс нь өшөглөөд тэр ойгоор нь Тереза дэгээ дуунгагаад амийг нь таглана. Учир нь нөгөө баттай алах дайралтай хийхийн тулд заавал шившлэг унших хэрэгтэй. Хэрвээ амийг нь таглчихвал чадахгүй гэсэн үг. Жинхёг бомб руу дайрж исэн Терезаг авд саваад Жинхёгийг яг зохих гэж байхад Жинхёг ганган гаргаад ирүүнд нь нам зохино. Жинхёг зайгаа авснаа. Би өмнө нь чамаас 10 дахин том биетэй нэгнийг нүцгэн гараараа зодж байсан юм. Намаа гардан тулаанд ялна гэж бодсон юм уу? гэж байхад босс шившлэлээ уншина. Ингээд л баттай өгөх болсон Жинхёг санд жив Тереза. Энэ техник их удаан уншина. Бомбны нүд рүү хар. Тэгвэл чи унших хугацааг нь таамаглаж болно. Үлдснийг нь чамд даатглаа гэсээр бомбны дайралтанд дуртан газар унан үхдэг юм. Жинхёг үхснээс болоод нөгөө чөтгөрийн хааны өгсөн хараал давхар арилнаа. Жинхёгийн үгсэнд зочирт нь Тереза сууж байхад босс өшөглөн унгаана. Босс ч Андер яг анзаарнаа. Нэрээ энэ охиныг нэрийг хэлээгүй байна. Андер яг гэдэг. Тэр Андер яг золиосонд явуулах гэж байсан Тереза хүзүүн дээр нь гараад авч савна. Тереза уйлсаар би ядчил чамд Андер яг хизээж өгөхгүй гинэ. За тэгээд манай гол дүр Жинхёг өгчлээ. Тереза л гол найдвар болгон ганцаараа үлдлээ. Цаашид юу болох вэ? Тэгээд бичлэгийн маань цаг дуусч байна. Тэгээд энэ үрээд бичлэгээ дуусгацгаая. Тэгээд дараагийн бичлэгийг аль болох хурд оруулах болно. Дараагийн бичлэг хүртэл. Peace out. Bye.